дээ. Ерөнхий яналтын сонсголын тайлан сонссонтой холбогдуулан нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудал арах ерөнхий яналтын сонсголын тайлантай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг эдийн засгийн байнгаараа боловсруулж улсын хурлын 2023 оны 1-р сарын 12-ны өдрийн нэгдсэн чуулганы нэгдсэн уралдаанаар анхны хэлцүүлгийг явуулж төслийг эцсийн хэлцүүлэлт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгаараа шилжүүлсэн. Байнгаар оны 2023 оны 1-р сарын 17-ны өдрийн хуралдаанаар тогтоолын төслийн эцсийн хэлцүүлгийг явуулахад улсын хурлын гишүүн эсчийн зэрэг төслийн 2-р заалтын БД заалтыг 2021 онуудад 1072 хувьцааны ширхэг хувьцааны ноогдлын ашиг авч чадаагүй иргэдэд хувьцааны ноогдлын ашиг нөхөн олох асуудлыг хууль тогтоомж заасны дагуу шийдвэрлэх гэж өөрчлөх шатмын зөрүүтэй санал гаргасныг улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 2-ын 3-р заасныг баримтлан санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэн голох дэмжсэн болно. Тогтоолын төслийн эцсийн хувьдвэрийн төсөл болон байнгын хорооны хуралдаанаар дэмжигдсэн зарчмын зөрүүтэй байнгын зөрүүтэй саналын томьёолол эцсийн хэлцүүлэлт бэлтгэсэн талаарх байнгын хорооны танилцуулга таа бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрх хэмжүүдэд нүүдсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудал арах ерөнхий яналтын сонсголын тайлантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулга хилцсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж хэрэг тавнаас хүсье. Баярлалаа. За байнгын хорооны